Мэдээллийн 900-д ихтэй сургуулиуд болон ерөнхий боловсролын сургуулиудын үйл ажиллагааг цахим мэдээллийн сан буюу боловсролын нээлттэй нөөцөөр хөнгөвчлөх болсон. За боловсролын нээлттэй нөөц нь сурч боловсрох, сургах, судалгаа хийхэд зориулагдсан үн төлбөргүй ашиглах, хичээл, мэдээлэл, баримт материалуудын цахим сан юм аа. За харин энэ цахим сүлжээг Монголд нэвтрүүлэх үүднээс Канадын олон улсын хөгжлийн судалгааны төвийн дэмжлэгтэйгээр хэрэгжсэн Dream IT төсөл, багшийн мэрэгжил дээшлүүлэх институттай хамтран боловсролын нээлттэй нөөц нээлттэй их сэдвэрт үндэсний сургалт семинарыг зохион байгуулсан юм а. За энэ үеэр боловсролын салбарыг шин төвшөнд хүр гэж боловсролын нээлттэй нөөцийг Монгол улсад нэвтрүүлэх үүднээс нэг Монгол төслийг хэрэгжүүлж эхэлсэн байна. Дэлхийд даяар дэлхийн томоохон ихтэй сургуулиуд хамтраад за тус тусдаа интернетийн асар том сургалтын орчин болгох ийм дэлхийд даяар өөрчлөлт явагдаж байгаа. За үүнийг бол боловсролын нээлттэй их за боловсролын нээлттэй сургуулиуд за нээлттэй их сургууль гэдэг хэлбэрүүдээр байгуулж байгаа. Тэгээ Монголд бол энэ ажлууд эхэлж байна. Тэг өнөөдөр бол энэ нэг Монгол төслийн хүрээнд энэ олон удаагийн семинар явагдаж байгааг нэг нь энэ л дээ. Тэгээд ерөн цаашдаа интернет дээр онлайнаар Монголын сургуулиуд яаж өөрчлөгдөх вэ, яаж шинжлэхдэг вэ? Энэ тухай ярилцчих. Оюутнууд маш хэмжээний сурах бичиг хэрэглэдэг. Канад улсын хувьд сурах бичгүүд нь их өндөр үнэтэй, иймээс ч оюутнуудад шаардлагатай сурах бичиг, ном тохимлуудыг онлайн хэлбэрт шилжүүлж, гар утас, таблет ашиглан үн төлбөргүйгээр хэрэгцээд мэдээлэл авах боломжийг нь олгож байгаа. За оюутнуудын хувьд өртөг багтаагаар чанартай боловсрол эзэмшихийн чухал, иймээс ч боловсролын нээлттэй нөөцийг бий болгоход Канад улсын засгийн газар анхаарч ажилладаг. За нэг Монгол төсөл нь Google корпорацийн дэмжлэгтэйгээр Монголын бүх ихтэй сургуулиудын багш оюутнууд мэдлэг мэдээлэл солилцох нөхцөлийг болсонгүй болох зорилгоор багш оюутны нэг бүрийг хичээлийн онлайн багцаар хангах үйл ажиллагааг орон даяар өнгөрсөн оны 11-р сараас эхлэн хэрэгжүүлжээ. За төслийн хүрээнд сургуулийн багш оюутны нэг бүр орчин үеийн боловсролын стандарт шалгалт бүрэн нийцсэн цахим хаягтай имэйл, видео холболт, хувийн вики, блог сайт, нийгмийн сүлжээ болон бусад олон функц бүхий Google Education онлайн багц хэрэгслэр үн төлбөргүйгээр хангаж байгаа юм а. За ингэснээр оюутны сурагчид хэрэгцээд мэдээллийн цахим ертөнцөөс авч багш сургууль хүмүүжүүлэгчд нь мэдээллийн солилцож, боловсролын нээлттэй нөөцөн улам бүр баяжуулж, томоохон мэдээллийн сүлжээг бий болгох боломж үүрдэж байгаа юм а.